За сайн байна уу. За өнөөдрийн мэндийг төвшүүлье. За өнөөдөр та бүхэнд маш чухал нэгэн сэдвээр ярий. Энэ бол юу гэхтэй зэрэг хитрхээ их оройтож мэддэг. Эсвэл оройтож ухаардаг. Ийм 10 жил байгаа. Яах гэж би хүүхэд байхдаа сураагүй л. Яах гэж би залуу байхдаа мдээгүй л гэж. Хэрвээ би энийг мэдсэн болвол сурсан болвол ухаарсан болвол амьдрал шал өөр байхгүй юу гэж. За ингэж харамсдаг. За ийм 10 жил байгаа. Тэгэхээр энэ 10 зүйлийг мэдэж аваад өнөөдөр эхлүүлэх юм бол бас оройтойгүй байна. Амжилттай, аж жаргалтай, сайн сайхан явж байгаа хүмүүсүүдийн ялгаа нь энд байгаа юм. Энэ 10 жилийг ойлгож мэдэж, сурж эзэмшиж, ухаарж хэрэгжүүлснээр амьдрал нь амжилттай, аж жаргалтай байна. За ингээд нэгдүгээр нь мөнгөний үн цэнийг оройтож ухаардаг. Өөрөөр хэлэх юм бол санхүүгийн менежмент хийж сураагүй. Эдийн засгийн хөнд байдалд орсон гэдгийг ухаарах үед оройтсон байдаг. За хүмүүс ягаад мөнгөний үн чаныг оройтож ойлгодог юм байх юм бол 5 шалтгаан байна. Нэгдүгээр бол залуу хүмүүс бол өөрийгөө хүссэн үедээ мөнгө олж чадна гэж боддог. Гэтэл нас явтсан ажил хүч нь буурдаг. Боломжууд нь хязгаарлагддаг. Мөнгөтэй болж чадна гэж бодсоор байгаад чадахгүй болчдөг. Ийм үжигдэл бол асар олон байж байгаа. Хоёрдугаард нь бол мөнгө бол аж жаргалыг авчирч чадахгүй гэсэн буруу ойлголттой байдаг. Гэтэл мөнгө байхгүй бол өнөөдөр нэг өдөр ч амьдрах болж байгаа. Мөнгө аж жаргалыг авчирч өгөхгүй ч гэсэн наачахын амьдралын хэрэгцээг хангадаг баг. Тэгээ бүр санхүүгийн хэрэгчлөөнд хүрдэг баг. Ийм хэмжээний мөнгө хүнд байх шаардлагатай. Гуравдугаард нь надад хангалттай хугацаа байна гэж боддог. Өнөөдөр би бага чалантай байсан ч гэсэн хожим би өндөр чалантай. Өнөөдөр орлого бага байгаа ч гэсэн дараа нь орлого ихтэй болно гэж боддог. Гэтэл өнөөдрөөс эхлээд хоровдол үүсэхгүй, хөрөнгө оруулалт хийхгүй, санхүүгийн боловсролд дэвшлүүлэхгүй юм болвол тэр дараа мөнгөтэй болно гэдэг бол хижиж биелэхгүй. Дөрөвдүгээрд нь бол орлоготой үед хитрхээ их үрлэгэн амьдардаг. Мөнгө олж ийнэг бол олж ийн. Гэсэн ч гэсэн олсноосоо их зарчулдаг. Эсвэл олсныхоо хэмжээнд зарчулдаг байсан ч гэсэн орлоготой адилхан юм чинь. Дийлэнх хүмүүсийн хувьд хөндөнөгчлөлт орж ижил мөнгөний үн чаныг ойлгох юм байна. За ингээд санхүүгийн хэрэгчлэн төрөх 5 арга байгаа. Өнөөдөр магадгүй оройчлоо гэж харамсчиж болно. Гэтэл энэ 5 аргыг хэрэглэх юм бол хэн ч гэсэн оройтой өнөөдрөөс эхлээд мөнгөтэй болж чатай. За энэнийх нь нэгдүгээрд нь мөнгөний үн чанийг олох хэрэгтэй. Мөнгө бол аж жаргалыг авчирдаг ч гэсэн амьдрал хэрэгтэй. Санхүүгийн хэрэгчлэн төргөн. За хоёрдугаард нь бол мөнгө өрхөн болох хэрэгтэй. Төр жуурын таашаалд хатгадаад мөнгө өрдөг. Өөрийн чинь зардал бол орлогоос бага байх хэрэгтэй. Гуравдугаард нь бол өрөөнд төлөх хэрэгтэй. Тэр өртөө бол өргүү бол өр тавьж болохгүй. Дөрөвдүгээрд нь бол хурамдал өсгөх хэрэгтэй. Тэгээд хурамдлалаараа хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй. Бизнес хэрэглэх хэрэгтэй. За хөрөнгө оруулалтын талаар бол хэд хэдэн яриа хийсэн. Энийг заавал сонсоорой. Сонссон хүмүүс бол дахиад сонсох хэрэгтэй. Тэгээд хөрөнгө оруулалтаа эхлүүлэх. Хамгийн сүүлд нь утаа зэрэг мөнгөний тухай суралцах. Мөнгө олох чадвараа нэмэгдүүлэх. Ингээд төрөл бүрийн боломжуудыг ашиглаад мөнгөө арвижуулах, ба инженер болох. За энэ асуудалд анхаарч ажиллах ёстой, амьдрах ёстой. За энэ бол оройтож ухаардаг зүйл. Тэгээд хамгийн их харамсдаг бас нэг зүйлийн нэг. Хэрвээ өнөөдрийн яриагаа сонсоод 1 минутын өмнө ч гэсэн хэрэгжүүлэх юм бол хэн ч гэсэн оройтохгүй, харамсал төрөхгүй. За хоёрдугаард нь бол цаг хугацаа эргэж ирдгүү гэдгийг хүн оройтож мэддэг. Цаг хугацаа бол харьцангуй ойлголт. Хүний амьдралын эхнээ 10 жил бол 1000 жил шиг уртас санагддаг гэж байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол 10 хүртэлх насны хүүхдүүдэд бол цаг хугацаа асар удаан өнгөрдөг гэсэн. Би хижээ том хүн болох уу? Би хижээ хүссэндээ хүрэх үү гэж. За дараагийн 10 жил нь бол 100 жил шиг урт байдаг. Өөрөөр хэлэх юм бол 10-аас 20 хүртэлх насны хүүхэд залуусын хувьд ч гэсэн цаг хугацаа урт юм шиг санагдав. За ер нь бол цаг хугацаа хүүхэд залуусын хувьд бол дуусшгүй мөнхийн юм шиг санагдаж байдаг. За 3 дахь 10 жилд бол 10 жил шиг байдаг. Өөрөөр хэлэх юм бол 20-оос 30 насны хүмүүсийн хувьд бол яг л тэр байгаа цаг хугацаа шиг байдаг. Гэтэл тэрний дараагийн 10 жил бол 1 жил шиг түргэн байдаг. За энийг бол би мэдэрч байна. 40 хүрээд ихтэй зэрэг цаг хугацаа хасар түргэн өнгөрдөг юм байна. 1 жил бол 1 сар шиг. 1-7 хоног бол 1 өдөр шиг өнгөрч байгаа юм да. Өөрөөр хэлэх юм бол цаг хугацаа өнгөрөх тусам өрөвдөлгүй өнгөрөөсөн гэдэгт
харамсдаг гэсэн үг. За энийг ойлгохын тулд бас нэг яраа байдаг. Нэг жил ямар үн чөнтэй вэ гэдгийг хинээс асуух гэвэл шалгалтандаа унсан оюутнаас асуух гэсэн байна. Хэрвээ нэг жил хичээл сайн хийгээгүй болвол шалгалтандаа унж таарна. Тэгээ мууд үнтэй төгснө. Эсвэл анги төвшиж чадахгүй улирч суuna. Гэх мэтийн баларсан асуудлууд болно. За нэг сарын үн цэнийг хинээс асуух уу гэдэг зэрэг дотоод орсон хүүхдэд асарж байгаа эцэг эхээс асуух гэсэн байна. Хүүхдийг 10 сар болжээж төрүүлэх юм бол эрүүл хүүхэд төрнө. Харин 9 сартай төрүүлэх юм бол дутуу төрнө. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг асрах нь шүү дээ. Тэгээ ерөөсө ганцхан сарл гэдсэндээ эрүүл сарвал тэгээд төрүүлсэн юм бол ийм асуудал үүсэхгүй байх нэгэд харамсдаг байх нь шүү дээ. Нэг сар гэдэг ийм чухал. За нэг цагийн үн цэнийг хинээс асуух гэдэг зэрэг шалгалтанд гочирсон хүүхэд залуусаас асууж байгаа. Төвшин тогтоох шалгалт гэдэг ч юм уу, ажилд авах, уулзалт гэдэг ч юм уу, гэрээ хэлчээр байгуул, арга хэмжээ гэдэг ч юм. Энэс хэрвээ нэг цаг очроод ирэх юм бол дууссан байна. За тэр нэг цагийн үн цэнийг эднэр мэднэ. За хамгийн сүүлд нь 1 секундын үн цэнийг хинээс асуух гэдэг зэрэг осолд ороогүй жайлж чадсан хүнээс асууж байгаа. Машины аваар осолд 1 секундын зөрөгтэй үүсдэг. Тэгэхээр юм байна шүү дээ. Нэг насны амьдралд биш ерөөсөө 1 секундын хугацаа гэж гисэн ийм чухал байдаг юм байна. Энийг болвол өнгөрсөн хойно сая мэддэг. За ингээд чагахж байгаа алдсандаа харамсахгүй өрөвдөлтөй ашиглах, чагийн менежмент хийж сурахад хэрэгтэй маш чухал хэдэн зөвлөгөө байна. За энэнийх нь нэгдүгээрд өдөр болгон зорилго тавьж ажиллана. Хоёрдугаард бол хамгийн их цагийг үрж байгаа, зарчуулж байгаа зүйлээ олоод тэр зүйлд баяртай гэж хэлнэ. Гуравдугаард нь хамгийн чухал зүйлд анхаарлаа хандуул. Тэгээд дөрөвдүгээрд нь бол яг одоо эхэлж хийх хэрэгтэй. Тэгхийн болвол алдсан чагахж байгаа бочааж авч чадахгүй ч гэсэн өнөөдрөөс эхлээд үр дүнтэй өнгөрөх болцоотой. За 3 дугаард нь хожим нь ухаардаг бас нэг зүйл байж байгаа. Эртэн мэдгүй яав та гэж халгалдаг. За энэ болвол хүн бүр найд биш. Бас хүн болгон дайсан биш гэдэг ийм жил юм байна. За манай монголчууд болвол ярддаг хүний сайныг ханилан байж мэднэ. Өдгийн сайныг унан байж мэднэ. За энэ шиг юм байна шүү дээ. Ханилан байж гэж одоо чухам. Хэр урт хугацаа юм бэ? Хэр удаа ханилж ээж энэ хүнээ сайн муугийг ялган тогтоож чадахгүй гэдэг бол бас асуудал юм байгаа юм л да. Хэлэхэд одоо сайхан боловч. Тэгэхээр 10 жил 20 жил ханилж ээж сая тэр хүнээ сайнын ч юм уу, муугийн ч юм уу мэднэхтэй хэрэг оройтчиход байгаа байхгүй юу? Гэхдээ бүх хүн болвол тийм муу санаатай эсвэл бүх хүмүүс сайн санаатай ч гэсэн үг биш. Гэсэн ч гэсэн өөрийн чинь амьдралыг нөлөөлж болж их учраас тэрийг эртэд таньж мэдэх хэрэгтэй. Их л одоо хожимдож ойлгосондоо, хожимдож ухаарсандаа гэж тэгж ярьдаг хүмүүс байгаа. Тэгэхээр одоо энд болвол яаж одоо хүнээ үнэн нүүр чараг ялгаж сурах уу? За энэ талаар хэдэн зөвлөгөө байна. Нэгдүгээр арга юу вэ гэдэг зэрэг үгэнд нь битээ итгэх. Үйллийг харж явах хэрэгтэй. Үг болвол амархан сайхан үгийг хэн ч хэлж чадна. Гэтэл үйлэл нь болтой зэрэг тэрнээ мөн чанарыг илэрхийлждэг. Хоёрдугаард нь болвол их чухал. Өөрийн чинь амжилт сайн сайхан явж байгааг хараад баярлж ийн үгүй байна уу гэдгийг харах хэрэгтэй. Жинхэнэ найзууд бол өөрийн чинь амжилтанд чин сэтгэлээсээ баярлж байдаг. Харин атаархчд болвол чимээгүй байдаг. Энийг болвол би бас сүүлийн үед өөрийн бие дээр мэдрээд байгаа юм. Одоо жишээлх юм болвол Facebook дээр пост оруулж байгаа, YouTube дээр яайлал хийж байгаа. Энэ дээр хүмүүс лайк дарж ийн үгүй байна уу? Сэтгэл үлдээж ийн үгүй байна уу гэдгийг харахтай зэрэг мэдчихэж байгаа юм. Би болвол миний найз нөхдүүд таньдаг мэддэг хүмүүс пост оруулах юм болвол лайк дараад л явж байдаг. Манай хэн пост оруулсан байна гэдэг ч юм уу. Манай хүн үжил бодлоо илэрхийлсэн байна гэдэг ч юм уу. Гэтэл байна шүү дээ. Тэд нар байна шүү дээ. Өөрийн чинь постод ерөөсө хижээч лайк дарахгүй. За энэ болвол тэр хүмүүс болвол миний жинхэнэ найз нөхд биш юм байна. Атаархчд юм байна гэдэг би ойлгосон. Энэ болвол ганцхан миний жишээ биш. Энэ их алдартай арга юм байгаа шүү дээ. Та бүгд бас харж үзээрэй. Өөрийн чинь постуудаар хэн лайк дарж гинэ? Хэн дэмжиж гинэ? Хэдэн өдөр хэдэн удаа жалгаад пост оруулж ятар тэр үжсэн хүмүүсүүд ерөөсө ойшоохгүй байж байгаа юм болвол тэр болвол өөрийн чинь дайсан байх нь байна шүү. За энэ болвол жинхэнэ найз мөн үү биш үү гэдгийг мэдэх хамгийн шинэ арга. За 3 дугаар арга нь юу гэхтэй зэрэг таныг ашиглаж ийн үгүй байна уу гэдгийг мэдэх хэрэгтэй. Зөвхөн одоо тусламж хүссэн өөртөө хэрэгтэй үед л өөртөө чинь ойртож харилж ийн үгүй байна уу? Тим хүмүүс бас ажиглах гэж байгаа юм л да. Байна уугүй юу? За энийг бас анжаарах хэрэгтэй. Тим хүмүүс байдаг. За 4 дугаард нь болвол өөрийг чинь
Хөндөгч үед тусалж гин үгүй байна. Гараа сонгож гин үгүй байна. За энэ бол маш чухал. За энэ бол тайлбар байхгүй гэсэн ойлгомжтой. За 5 дугаард нь бол хүн бүрийг заавал найж гэж шаардлагагүй. За хүн болгоны бас дайсан гэж үжээд хэрэггүй. За ийм сэтгэл зүйтэй юм бол ирээдүйд сэтгэлээр унах асуул гарахгүй. Тэгээ хамгийн гол нь юу вэ гэдэг зэрэг бие биеийг ойлгодог, дэмждэг, итгэдэг, хайрладаг ийм байх хэрэгтэй. Тэрнээс биш ингээд бүхэн хүмүүсийг хартаа сэртээд нэг чинжүүр тогтоогоод чи бол сайн найз, чи бол муу найз гэдэг ч юм уу. Тэрнээс хол хөндий байх хэрэгтэй гэдэг ч юм уу. Ингэж ярих юм бол утга байхгүй. Хүн бол ерөөсөн альч болсон үндэстэй ялгаа байхгүй. Ойрхон байхдаа мөргөлдөн, хол байхдаа мөөрлөдөг. Ийм үхэршиг жантай гэдэг юм мэдэх хэрэгтэй. Тэгээд илүү бие биенээ ойлгодог, уучилдаг, өршөөдөг, итгэдэг. За ийм байгаасаа гэж хүсэж байна. Тэрцэн монголчууд бие биенээ хартас сэртгэс илүү бие биенээ хайрж амьдрий. Хожим ухаарж ойлгодож үйл нь юу вэ гэвэл хүн болгон найз биш, хүн болгон бас дайсан биш гэж. За энийг бол эртний өдөрчсөн ухаарж ойлог. Тэгхийн бол би хэтэрхээ түүнд юу гэж итгэсэн юм бэ гэж хожим харамсахгүй. За дөрөвдүгээр нь бол хүмүүс алдсан боломжинд хамгийн их харамсдаг. Дийлэн хүмүүс алдаа гаргасандаа харамсдаг гэдэг юм л да. Тэрнээсээ илүү хийж чадаагүй зүйлэн бодоод би хэрвээ тухайн үед орлож үтсэн болвол хийж үтсэн болвол болох байсан гэж боломж алдсандаа харамсдаг. Хүн алдаа гаргах юм бол тэр жосч болно. Гэтэл боломжоо алдчих юм бол эргэж ирдэг байхгүй юу? За жишээлх юм бол боломжоо алдсандаа харамсдаг хэд хэдэн зүйлүүд байж байгаа юм. Дийлэн хүмүүс явд. Хайралд дурсан хүнд сэтгэлээ илэрхийлж чадсангүй. За бас хүссэн зүйлээ хийх зориг гарахгүй. За эсвэл өөрийнхөө мөрөөдлийг хойш тавьсан. Орон ихсэн сургууль, эзэмшигсэн мэрэгжил, хийгсэн ажил байсан байж болно. Гэтэл ямар нэгэн шалтгаанаас эсвэл бусдын үгэнд ороод гэдэг ч юм уу. Алдсан. Эсвэл өөрийнхөө зориггүй, аимхай байсан. Эсвэл амьдрал эдэмийг өрсөнд янз бүрийн олон сайхан боломжууд, чансууд байсан. Энийг алдаж явуулсандаа харамсдаг. Тусгайлан бид нар чавшаан чанс гэсэн сэдвэрс яраа хийж өнгөрсөн. Амжилт олсон аж жаргалтай амьдарч байгаа хүмүүс бол энэ боломж чавшаан гэдэг зүйлийг маш сайн ашиглаж чаддаг. Нэг гараа ерөөсөн боломжийг тосож авахд бэлдээд хоосон байх хэрэгтэй гэж ярьж өнгөрсөн. За тэгэхээр одоо хүртэл боломжийг алдсан байж болно. Тэрэнд харамсчиж болно. Тэгвэл боломжийг ашиглаж сурах 5 арга байна. За энэ аргыг хэрэглэх юм бол хэн ч гэсэн оройтхгүй нөхөж авах болж байгаа. Энийх нь нэгдүгээр нь хэжээ нэг өдөр гэж бодхон болоод яг одоо эхлүүлэх. Хийнд баялуулантай гэж бодсоор байтал чавх өнгөрцөн байдаг. Тийм учраас хэжээч биш яг одоо эхлэх хэрэгтэй. Хоёрдугаар нь айдсаан давт тулах зоригтой байх хэрэгтэй. Айдас болгоомжлол. За энэ болвол хамгийн хэрэггүй зүйл. Харин сорилтууд болвол бид нарыг хөгжүүлж идэг. Аах хэрэггүй, сорж үсэх хэрэгтэй. Туршиж үсэх хэрэгтэй. Гуравдугаард нь хэрвээ боломж гарч ирэх юм бол ерөөс эргэлж иж болохгүй. Хийж үчгүй байхасаа хийж үчих нь илүү үр дүнтэй байдаг. Боломж болвол ерөөсөн амьдрал чинь чөөх удаад хаалт. Тийм учраас ерөөсөө алдаж болохгүй. Тэгээд өөрийнхөө үжил бодолд үнэнч байх хэрэгтэй. Итгэл үнэнчилтэй байх хэрэгтэй. Тэгхийн болвол хожим харамсах зүйл юу ч байхгүй. За 5 дугаард нь болвол атаархал, өсө хонж. За бусадтай атаархаж, өсө хонжин санж явсан хүмүүсүүд харамсдаг. Атаархал, өсө хонжсон гэдэг зүйл бол ерөөсөө ямар ч хэрэггүй юм байна гэдгийг хэдий эрт ухаарж явбал төдий шинэ аж жаргалтай сайхан амьдрна. Энийг хүмүүс их оройтож ухаардаг. Бус хүмүүсийн амжилтанд атаархан тэгээд өөртөө чинь таагүй харилцсан хүмүүсүүдийг ялгадаасаа муугаа үжүүлээсэ гэж ялварна, хүснэ. За энэ болвол өөрийн чинь хамгийн том дайсан. Өөрийг чинь хэнч мөхөөхгүй, хорлохгүй. Өөрийн чинь хорон муу санаа өөрийн чинь мөхөөнө. Ягаад атаархал өсө хонжин болтой зэрэг амьдралын нөлөөлдөг вэ гэдэг бас хэдэн жил байж байгаа. Атаархал болвол өөрийн чинь амьдралын сэтгэл ханамжийг бууруулдаг. Бустай атаарх чинь гэдэг чинь өөрийнхөө амьдралд сэтгэл ханамж муутай байна гэсэн ийм үг юм байна. Өсө хонжин гэдэг болвол өөрийн чинь маш их сэтгэлийн хүнд ачаалд оруулдаг. Ийм үг байдаг. Өшөө хорсолд тээж амьдрнаа гэдэг болвол өөрөө хор уучхад нөгөө хүний үхээсэ гэж хүлээхтэй адилхан гэж. Нэг жижиг сажиг ч юм уу эсвэл одоо бүр гэмтэргийн шинжтэй шүүхээс шийтгэл хүртэл хүлээх ийм хэмжээний хохирлыг өөрчилж учруулчихсан ийм асуудлууд байдаг. Тэгтээ жирэг нь утаа жирэг тэр хүмүүсэд өш хонжин сандаг. Эсвэл шийтгэлээс мултарсан гэд
бүр илүү олон жил гяндан шоронд хийлгүүлэх гэж бүр өсгөл чаажаар хүртэл авах гэж одоо насан турш явж идэг. Тэрний төлөө чаг хугацаа, мөнгө, эрүүл мэнд бүх зүйлээ одоо зориулчихсан ийм хүмүүсүүд байдаг. Тэр хүмүүсийг харах юм бол маш байтгартай байдаг. Маш их өшөө хорсолтой. Амьдрал нь ерөөсө огт нэг өдөр ч гэсэн аж жаргалтай байгаа. Тийм мэдрэмж төрдөг. Тэгэхээр бусдад өшөө хорсол санаж явна гэдэг болвол өөрөө хорвоож. Тэгээд тэр хүний үхээсэ гэж хүсэхтэй авидлах нь шүү. Тийм учраас өршөөх хэрэгтэй, уучлах хэрэгтэй, мартах хэрэгтэй. Хүнээ энэ уурга тархины хамгийн гол гайхамшигтай нэг чадвар болвол мартах гэдэг юм байгаа шүү дээ. Мартна. За ингээд энэ атаархал, үжин ядах гэдэг энэ зүйл болвол өөрийн чинь эрчиг хүчийг сордог. Хүн тэрв муу санаж явах юм болвол тэр энергийн тойроод орно. Сайн сайхныг хүсэж явах юм болвол бас тэр энергийн нөлөөлөлд орох учраас. За ингээд энэ атаархал өсөө хонжонгоос яаж гарах уу? Бас хэдэн гайхамшигтай арга байна. За нэгдүгüүрд нь болвол мэдээж өөрийнхөө амьдрал төвлөрнө. Бусдын нэг анхаарал хэрэггүй. За хоёрдугаард нь болвол харин ч бусдын амжилтыг урам зориг болгоно. Атаархах биш. Би ч гэсэн ингэж чадна гэж өөрийгөө хөгжүүлэх талд анхаарах хэрэгтэй. Тэгээд гуравдугаард нь болвол өөртөө байгаа зүйлээр талархах хэрэгтэй. Хэрвээ өөрийгөө бусдад харьцуулах юм бол яах вэ? Өөртөө байгаа сайн сайхан зүйлээ олж харахаа болчихно гэсэн. За ингээд дөрөвдүгüүрд нь болвол сөрөг хүмүүсээс жай барих хэрэгтэй. Хэрвээ өөрийн чинь эргэн тойронд атаархдаг үжин ядалтаар дүүрсэн ийм хүмүүс байх юм болвол тэндээс зайгаан барих хэрэгтэй. Хамгийн сайхан дутаах, зуухдаг. Ингээд хамгийн сүүлд нь болвол өөрийн сэтгэлжийн амар амгалан байдлаа илүү эрхэмжүүлэх хэрэгтэй. Тэрэн шиг аж жаргалтай сайн сайхан зүйл байхгүй. За 6 дугаард нь болвол эрүүл мэнд. За ер нь болвол дийлэнх хүмүүс эрүүл мэнд алдсан үед л одоо харамсч идэг. Би яагаад залуу байхдаа эрүүл мэндэд анхаарахгүй юм бэ? За эрүүл мэнд яагаад хамгийн чухал байна вэ гэдэг зэрэг. Мөнгийг болвол хүн олж чадна. Гэтэл эрүүл мэндийг болвол агуулж авчирч чадахгүй. Тэгээд эрүүл мэнд байхгүй болвол хүн хүссэн зүйлээ хийж чадахгүй. Эрүүл хүн болвол юм болгоныг хүсдэг. Гэтэл өвчтөе хүн болвол эрүүл болохыг хүсдэг гэж байгаа шүү дээ. Энэ байдлыг би бас сүүлийн хэдэн хоног мэдэж байна. Энэ компьютер дээр удаан сууснаас болоод суудлын сүүжнэ ясны мэдрэл нь болтой зэрэг хөндүрлж өвдөд 7 хоног орчим босож алхаж чадахгүй ийм байдал байлаа. Өнөөдрөөс одоо гайгүй болж байна. Тэгээ энэ хугацаанд болтой зэрэг алхаж иж чадахгүй, спорт аргажилж чадахгүй, ажиллаж хөдөлмөрлөхийн одоо битээ өнөөдөр босож жогсож алхачихсан баярлж байгаа байхгүй. Алхах гэдэг чинь ийм сайхан юм байдаг юм байна гэж. Тэгэхээр энэ эрүүл мэндийг бол алдсан хойно сая ойлгодог гэдгийг бол мэдсэн. Одоо би бол энэ өвдөлт намтсны дараа эрүүл усны дараа хэд хоногоос эрүүл мэндэд бүр илүү анхаарна. Дасгал хөдөлгөөн бүр сайн хитрхээ их олон жагаар суухгүй. Тэгэхээр энэ эрүүл мэнд гэдэг бол зөвхөн бие махбод биш. Бие махбодод дороотод ирэх юм бол санаа сэтгэл устгаад дороотд юм байна. Сэтгэл санаа менталд нөлөөлдөг гэдгийг энэ удаа бас маш хүнжгээ ойлгосон. За тэгэхээр эрүүл мэндэд хамгаалах хэдэн арга байж байгаа. Энийх нь нэг нь болвол зөв хооллолт. Боловсруулсан хоол идэхгүй, сахар хэрэглэхгүй. Хоёрдугаар нь бол дасгал хөдөлгөөн. За энийг бол заавал хийж их хэрэгтэй хүн болгон. Гуравдугаар нь бол сэтгэлжийн эрүүл мэнд. Стрессийг буруулдаг аргуудтай байх хэрэгтэй. Сөрөг орчноос хол байх хэрэгтэй. Тэгээ стрессийг буруулах аргын талаар бас ярьсан. За дараа нь болвол сайн унтаж амрах хэрэгтэй. За энэ их чухал. Сүүлийн үед болвол миний нойр бас хасгатаад шөнийн 3-4 цагийн үеэс ирээд босдог болсон. Энийг нь болвол чагийн ашигламж сайжирч ийн гэж маш эерэг байдлаар бол хүлээж авч байгаа. Гэсэн ч гэсэн хэрвээ энэ хэдэн өдөр үргэлжлэх юм болвол дараа нь өдөр ямар ч одоо хүсэл тэмүүлэлгүй ажлын эрт сөрөг голдог амьдрал утгагүй санагддаг. Сөрөг үр дагавар нь мэдэгдэж байгаа юм. Тэгээд 5 дугаард нь болвол эрүүл мэндийн үйлчлэгт тогтмол хамрагч хэрэгтэй. Наачхан жил 1 удаа. За энэ их чухал. За одоо жалгаад 7 дугаар жил. За 7 дугаар жил нь болвол хүмүүсийн хитрхээ их ойлгож мэддэг. Дараа нь харамсдаг зүйл юу вэ гэвэл бусад хүмүүс юу гэж бодох бол гэсэн энэ айцсаар амьдарч ирсэн явдал. Бусдын үжимжид тааруулах гэж насан туршдаа хичээсэн. Тэгээ энэ бол бас оройтос сурдаг гэж байна. Тэг хэрэг байхгүй. Бусдын бодол бол ерөөс өөр чи ямар ч хамаагүй байхгүй. Өөрийнхөө амьдрал сурах хэрэгтэй. Хүүхэд баг байх үед аав ээжийн үжил бодол сэтгэл санаанд тааруулах гэж оролддог. Дараа нь нийгэмдэр гарч ирээд албан байгууллага эргэн тойрныхоо хүмүүсийн таалал нийцүүлэх хичээдэг. Тэгээ өнөөдөр бол нийгмийн орчинд сошиал ертөнцид өөрийгөө тааруулах гэж. Тэгэж хичээж явсаар байгаад өөрийн гэсэн юу ч үлдэж байгаа юм.
Гэтэл өөрийн чинь бодсон шиг өөрийн чинь харж байгаа шүүжгээ хүмүүс энэ дэлхий дээр баг байдгүй. Би өнөөдөр ийм хувцас өмсөд гадуур явж байвал хүмүүс юу гэж хэлдэг бол гэж. Хүмүүсийн нүдэнд яаж харагдах бол гэж тэгж боддог хүмүүс. Гэтэл өөрөө чинь тэгж хардаг хүмүүс байхгүй. Харсан ч гэсэн хэдхэн хором тэр хүмүүсийн нүдэнд тусаад өнгөрдөг. Тэгээд хэдхэн секундын дараа мартадаг. Тэр хүмүүсийн нүдэнд өөр үжимж, өөр үжил бодол ороо ирсэн байдаг. Хүмүүс өөрийгөө бодоод өөрийнхөө төлөө амьдраад ямар ч цав зүйл байхгүй. Өөрийн чинь төлөө анхаарал тавьдаг хүн энэ дэлхий дээр нэгч байх. Тийм учраас өөрийнхөө амьдрах хэрэгтэй. Энийг эртний өдөр шисэн мэдэх хэрэгтэй. За энэ бол асар хорлонтой. Өөрийнхөө байдлаар өөрийгөө илэрхийлэх айдаг болно. Шин боломж сорилтуудаас ухардаг болно. Бүр ад жаргалыг хүртэл бусдын зөвшөөрөл үнэлэмжээр үнэлдэг болно. Үнэлүүлдэг болно. Аимшигтай гоочтой. Хүн юу гэж хэлэх бол гэж. Хүн юу гэж хэлэх бол гэж бодож байгаа хүмүүс бол өөрийнхөө аж жаргалыг бусдаар үнэлүүлж гин гэсэн үг. За тэгвэл энэ байдлаас гарах бас арга байна. Энэ аргыг эртэн суралцах юм бол өөрийнхөө аж жаргалтай, амжилттай амьдрах болж чадтай. За нэгдүгээр нь бол хүмүүс өөрийг чинь баг анжаардгүй гэдгийг мэдэх хэрэгтэй. Өөрийг чинь сайхан харагдах бай тухай алдаа гаргасан ч гэсэн хүмүүс анжаардгүй. За энийг мэдэх хэрэгтэй. За хоёрдугаард нь хүмүүс өөрийн чинь тухай юу бодож байна уу? Энийг бид нар хянж чадахгүй. Тэр хүмүүсийн эрхчлөө байхгүй. Тэрийг бас ойлгох хэрэгтэй. Үнэхээр өөрөө чинь олж анжаарад өөрөө чинь талаар таахгүй үлэм тавьж байгаа бол тэр хүмүүсээс хамааралтай. Бид нар тэр хүмүүсийн үжил бодлыг хянах боломж байхгүй. Өөрийгөө л хянж чаддаг. Тийм учраас хүн болгонд таалагдах алба байхгүй. Ямар төгс хүн байсан ч тэр хүмүүс шүгэмжилгээрээ шүгэмжил. Алдааг нь олж харах гэж хичээнэ. Гуравдугаард нь бол өөрийнхөө үн чаныг өөрөө тодорхойл. Дөрөвдүгээрд нь бол өөрийгөө бас шүгэмжлээд хэрэггүй. Өөр хүмүүс бүр хангалттай шүгэмжилж байгаа шүү дээ. Тийм учраас өөрийгөө ядаж өөрөө шүгэмжлэх болох хэрэгтэй. Тэгээд өөрийнхөө хүснээр амьдрах болно. Таны амьдралыг таны оронд хэн ч амьдрахгүй гэсэн үг байдаг. Ийм учраас өөрийнхөө амьдралын эзэн болох хэрэгтэй. Авьяас бол Тэнгэрээс хайрлсан хишиг даруухан байх хэрэгтэй. Алдар бол бусдаас өгсөн бэлэг талархаж явах хэрэгтэй. Амьдрал бол харин чиний өмч тэрийг хайрлаж явах хэрэгтэй гэсэн байгаа юм. Тийм учраас өөр хүн өөрийн чинь амьдралаар амьдрахгүй, өөрийнхөө амьдарж байгаа энэ амьдралыг өөрөө хайрлах хэрэгтэй. За 8 дугаар нь бол өнгөрсөндөө уягддаг хүмүүс байгаа. За энэ бол ямар ч утгагүй. За энийг бол хожимдож ойлгодог. Эний хэрэг эртэн суралцж чадах юм бол амьдрал аз жаргалтай болно. Өнгөрсөнд ямар том алдаа гарсан ч, ямар муу мухай зүйлд холдож байсан ч, ямар их сэтгэлийн шарх сортой байсан ч гэсэн бид нар тэрийг өөрчилж чадахгүй. Харин ирээдүйн бидний бүтэн. Өнгөрсөн биш. Өнгөрснөө муу мухай бүх зүйл бол өнгөрсөн. Тийм учраас өнөөдрөөр ирээдүйгээ харсан амьдралыг хийх хэрэгтэй. За хэрвээ өнгөрсөндөө хэтэрхээ уягдаад байх юм бол 3 хорвшигтай. Өнгөрсөн алдаануудаа дахин болоод байх юм бол өөртөө итгэл байхгүй мартах хэрэгтэй. Дахиад алдаа гаргаж магадгүй гэдэг айцад баригдана. Хоёрдугаард нь бол гомдол, харамсал, сэтгэл зүгийг хордуулдаг. За эний бол сая өшонжин гэдэг хэсэг дээр ярьсан. За гуравдугаар нь бол ирээдүйдээ итгэх, итгэлийг үгүйхдэг. Ийм байдлаараа өнгөрсөндөө уягдаж болохгүй. За энэний төлөө өнгөрснөөсөө гараад урагшлах 5 арга байж байгаа. За энэнийх нь нэг нь бол өнгөрсөн зүйлийг бид нар хөжөөч өөрчилж чадахгүй. Энийг хүлээн зөвшөөрөх явдал. Хоёрдугаард нь бол өөрийгөө уучлах. Хүн болгон алдаа гаргадаг. Тийм учраас би ч гэсэн алдаа гаргасан. Ингээд би өөрийгөө уучлаа гэж. Гуравдугаард нь бол харин ч өнгөрснөөс би юу суралцж болох вэ? Алдаанаасаа суралцж болно. Дөрөвдүгээрд нь бол гэрэлгээтэй ирээдүгийг төсөөлнө. Өнөөдрөөс эхлээд та ямар ирээдүгийг бүтээх хүсэлтэй байна вэ? Тэрийг бүр төсөөлж бодно. Чаасан дээр бичнэ. Жургын хүртэл тэгж чадах юм бол өнгөрснөөс 100% мултраад ирээдүйнхэн төлөө аж жаргалтай амьдрах болж чадаа. Тэгээ хамгийн сүүлд нь бол одоо ч хатар амьдрах. Өнөөдөр хамгийн чухал. Өнгөрсөн бол өнгөрсөн, ирээдүй бас ирээгүй байна. Хэрвээ өнөөдөр үр дүнтэй, аж жаргалтай, сайн сайхан байх юм бол маргааш гэсэн аж жаргалтай, сайн сайхан байна. Маргааш аж жаргалтай, сайн сайхан байх юм бол нөгөөдөр ч гэсэн ялгаа байхгүй. Тэгээ ийм байдлаар үргэлжлүүлж чадах юм бол өдөр болгон аж жаргалтай, насан туршитан аж жаргалтай, амжилттай амьдрах. За өнөөдөр ярих 9 дугаар зүйл. Тэгээ 9 дугаар зүйл нь бол жинхэнэ аж жаргал бол энгийн зүйлд оршдог. За энийг бол хүмүүс асар оройтож ойлгодог. Хэрвээ энийг эртний өдөр ойлгох юм бол нийт хүн төрлөختөн бүгдээр хаппи байна. Аж жаргалтай байна. Дийлэн хүмүүс юу гэж ойлгодог вэ гэдэг хэрэг хэдий ч нэ их мөнгөтэй болвол
Хэдий ч нэ аж жаргалтай болно гэж боддог. Гэтэл тэр бас тийм биш. Хэдий ч нэ их мөнгөтэй болвол хэдий ч нэ аж жаргалгүй асуудлууд бас бий болдог. Эсвэл уйддаг. Эсвэл амжилтанд хүрэхдээ зэрэг аж жаргалтай болно гэж боддог хүмүүс байна. Мэдээж амжилтанд хүрэх юм бол аж жаргалтай болно. Гэтэл амжилтанд хүрэхгүй ч байж болно. Амжилтанд хүрсэн ч гэсэн дараа нь болтой зэрэг тодорхой хугацааны дараа өрнчин уурах тархнаас допамин ялгарл багасаад хувийн байдалд ордог. Гэх мэтийн олон талаас нь тайлбарлаж болно. За яагаад вэ зэрэг нэгдүгüүрд бол хүмүүс илүү их мөнгө, илүү их хэджүүлээс аж жаргалтай болно гэж боддог. Гэтэл энэ бол үнэндээ бас тийм биш. Харин энэ аж жаргал гэдэг бол хэтэрхээ энгийн зүйлд оршдог. Жишээлх юм бол өглөө тусах, нарны гэрэл, шивэрж орох, борооны дуу, хайртай хүнтэйгээ ярилцах, үр хөвгтнийг инээдий сонсох гэдэг ч юм уу. За тэгэхээр яавал энгийн зүйлээс аж жаргалын мэдрэх бололч чатай бай гэвэл бас 5 дадал журшлыг хэвшүүлэх хэрэгтэй. Тэгэх юм бол бид нар энгийн зүйлээс ч гэсэн аж жаргалыг хүртэх боломжтой. За энэнийх нь бол яг одоогийн мөчөө үнэлээд амьдралаа мэдрэх. Өнгөрсөнд харамсахгүй, ирээдүйд санааж авахгүй, яг одоогийнхоо байгаа хийж байгаа зүйлд анхаарлаа төвлөрөх юм бол энгийн зүйлээс аж жаргал авах болж чаддаг. Хоёрдугаард нь бол байгаа зүйлд талархаж сурах хэрэгтэй. Дийлэн хүмүүс яадаг вэ гэхээр дутагдж байгаа зүйлд анхаарлаа хандуулдаг. Байгаа зүйлээ анзаардаг. Тийм учраас байгаа зүйлд талархах юм бол аж жаргалын мэдэрнэ. Өөрийнхөө гэр бүлийн гишгүүдэд, өөрийнхөө идэж байгаа хоол, хийж байгаа ажил гэдэг. Өөр чинь асар олон гайхамшигтай зүйлүүд байж байгаа. Энэ бүхэнд талархаж явах хэрэгтэй. 3 дугаард нь гэр бүл хайртай хүмүүсүүдтэйгээ илүү их чавхж байгаа өнгөрүүлэх. За энэ их чухал. Хамгийн их аж жаргал болвол хайртай дотн хүмүүстэйгээ хамт байх явдал. Ер нь бол хүн нийгмийн хамт, нийгмээр байх үед, бусдад харилцах үед аж жаргалтай байдаг. Эцсийн хүнд бол өөрийнхөө хайртай дуртай хүмүүс, гэр бүлийнхээ гишгүүдтэй хамт байсан сайн сайхан зүйлүүд бол дурсамж болж үлддэг. За дөрөвдүгээрд нь яг үгүй бол амьдралыг хэтэрхий төвөгтэй болгоод хэрэггүй. Игч би шаардаад хэрэггүй гэсэн. Зүгээр л энгийн байхад бол. Ном уншдаг ч юм уу, кофе уудаг ч юм уу, байгаал донд алхах ч юм уу. 5 дугаард нь бол өөрийнхөө дотоод сэтгэлийг ойлгоод жинхэнэ намар амгалангийн бий болгоно гэж. Аж жаргалыг бол гаднаас биш өөрийнхөө сэтгэл дотроос хайх. Өөрөө ямар үед хамгийн аж жаргалтай байдаг. Тэрийг ойлгох. Энэ их чухал. За энийг бол эртний өдөр мэдээсэ. Тэгхийн бол хүн болгон бие сэтгэлийн хувьд эрүүл тэгээд илүү их амжилттай тэгээд илүү их аж жаргалтай амьдрах болж чадаа. Гэтэл энийг хэтэрхээ оройтож ойлгодог. Зарим хүмүүс ерөөсөө баг ойлгохгүй тэгээд нэг насныхаа амьдралыг дуусгадаг. За одоо өнөөдөр ярих хамгийн сүүлийн сэдв 10 дугаар зүйл. За 10 дугаар нь бол дийлэнх хүмүүс одоо оройтсон гэж боддог. За энийг эртний өдөр мэдээсэн. Одоо оройтоогүй байна. Одоо ерөөсөө юу ч оройтоогүй байна. Одоо 30 настай байсан, 40 настай байсан, 70 настай байсан ч Америкийн ерөнхийлөгчтэй адилхан 80 хүрж исэн ч гэсэн оройтоогүй байна. Дэлхийг хүртэл удирдах, чиглүүлэх, нөлөөлөх болж чаддаг. Хүнд хижиж оройтно гэж байхгүй. Бид нар одоо оройтсон байна гэд мэдлэг мэргэжлэн дэвшлүүлдэггүй. Одоо оройтсон байна гэд шинэ ажил төрөл эхлүүлдэггүй. Бид нар одоо оройтсон байна гэд эрүүл мэндэд анхаардаггүй. Гэх мэтэр маш олон зүйлийг одоо оройтсон гэдгээр төгсөж үнэнхүү оройтоолж идэг. Гэтэл биш та. Өглөө сэрэх бүрд амьдрал шинээр эхэлж идэг. Өглөө болгон нар шинээр манждаг. Өглөө болгон хүний амьдрал шинээр эхэлж идэг. Тийм гайхамшигтай амтан хүн болвол бид нар компьютер юм уу гар утсыг ресет хийгээд шинжилж идэг. Тэгтээ жирэг нь хамгийн анхны байдлаараа сэрэгдэг. Өөрөөр хэлэх юм бол хаад шинээр төржин гэсэн бий болж идэг. Тэрэн шиг энэ хүмүүсийн хамгийн гайхамшигтай нэг зүйл болвол унтаа тусах юм бол шинчлэгч идэг. Өглөө сэрэх бүрд шинэ амьдрал эхэлж идэг. Энийг мэдэх хэрэгтэй. За тэгэхээр өглөө болгон амьдралыг шинээр эхлүүлэх, амьдралын шинэ боломжийг ашиглах 5 арга байж байгаа. За энэних нь нэг нь бол өнөөдрийг өчтөрөөс илүү сайн сайхан болгох шийдвэр гаргана. Хоёрдугаард нь бол жижиг алхамж бол тухай урагшаа алт хэрэгтэй. Хошоо биш. 1 см ч гэсэн, 1 мм ч гэсэн. Ном уншдаг хүн байсан ч гэсэн нэгэд гарчхан ч гэсэн харах хэрэгтэй. Нэг мөрчсөн унших хэрэгтэй. За 3 дугаард нь бол өнгөрсөндөө уяхдахгүй байх хэрэгтэй. Энийг бол сая тусгайлан жийл болгоод ярсан. Өнгөрсөн бол буцаж ирэхгүй.
Өөрөө чинь тодорхойлохгүй учраас өнөөдрийн амьдралтай ямар ч хамаа байхгүй. Дөрөвдүгээрд нь бол өөрийгөө хэтшгүмжлэхэн болох хэрэгтэй. Өөрийгөө голох сэтгэлгээс гарна гэсэн. Тавдугаард нь бол амьдрал хязгаартай гэдгийг санах хэрэгтэй. Өнөөдөр амьдрал дуусахгүй байна. Гэтэл амьдрал дуусах өдөр ирнэ. Тэр хүртэл зайч байна, лайч байна. Тийм учраас 1 секундтэй ч гэсэн ашиглах хэрэгтэй. Сая бас ирсэн. Ерөөсөө 1 секунд амьдрал шийдэж байгаа юм. Аборт орох уу, орохгүй юу гэдэг. Ийм учраас 1 секундтэй ч гэсэн хайрлаа. Ингээд хамгийн сүүлийнхэн зүйл болвол хижээч оройтно гэж байхгүй. Амьдрал болвол өдөр болгон өглөө бүр шинэрхэлж идэг. За, өнөөдрийн ёсныг товч дүгнэе. За, өнөөдөр амьдралдаа хэтэрхээ оройтож мэддэг, ухаардаг 10 зүйлийн талаар ярьлаа. За, энэ болвол дийлэн хүмүүсийн мэддэг зүйл ч гэсэн үнэнхүү чин сэтгэлээс ухаарж ойлгох. Өөрөөр хэлэх юм бол гэгэрнэ гэж яриад байдаг. Тэгэхээр энэ амьдралын мөн чанар утга учирыг ойлгож гэгэрхэд хугацаа харгалдаг. 60 хурж ухаарад 61-т үхэн гэсэн үг байдаг. Тэрийн шиг юм байна шүү дээ. Өөрийнх чинь ухаартал амьдралын төгсгөл сүүлчийн өдрүүд болцсон байж магад. Тэгэхээр хэрвээ өнөөдрийн энэ яраагийг сонсох юм болвол эртнэг өдөр ухаарж ойлгоно. Үхэж залуу байхаас. Тэгвэл амьдрал илүү аж жаргалтай, сайхан болно. Хижээч харамсахгүй. За, энэ 10 зүйл нь юу байсан бэ гэвэл нэгдүгээрд бол чахах чаа. Хоёрдугаард бол мөнгө амьдрал хэрэгтэй гэдэг. Гуравдугаард бол хүн болгон найж. Тэгээ бас дайсан биш гэдгийг. Дөрөвдүгээрд боломж, чавшааныг алдаж болохгүй. Тэрнийхэн төлөө хүн харамсдаг. Алдаа гаргахаас илүү. Тавдугаард нь хатаархал, өшонжин санахгүй байх. Энэ бол өөрөө хор уучгаад бусдыг үхэсэй гэж хүсдэгтэй адилхан зүйл. 6 дугаард нь мэдээж эрүүл мэнд, алдсан хонь харамсдаг. Арих уужин тамиг татж гин, элдв хор хэрглэж гин, эрүүл мэнд хортой хоолонс идэж гин, тасгал хөдөлгөөн хийхгүй байна. Унтал сайн амрахгүй байна. За, энэ үр дүнгийн нэг өдөр үжин. Тийм учраас эрүүл мэндэд анхаарах хэрэгтэй. 7 нь бол бусдын бодол өөрч ямар ч хамаа байхгүй. Өөрийнхөө амьдрал зорох хэрэгтэй. Насан туршдаа бусдын үнэлэмжээр амьдрэх хүмүүс байна. За, энийг нэг өдөр хүмүүс ойлгож харамсдаг. За, 8 дугаард нь бол өнгөрсөндөө уягдаж болохгүй. Өнгөрсөн бол хижээч эргэж ирэхгүй. Өнөөдрөөр ирээдүйнхэн төлөө амьдрах хэрэгтэй. За, 9 дугаард нь бол ялангуй бага зүйлээс таашаал, аж жаргалыг мэдэрч амьдрах сурах. Аж жаргал сайн сайхан гэдэг бол заавалчгүй их мөнгөтэй, эрх мэдэлтэй, нэр алдартай боснороо аж жаргалтай байдгүй. Харин энгийн зүйл биднийг аж жаргалтай болгодог. За, хамгийн сүүлд нь 10 дугаард бол хижээч оройтно гэж байхгүй. Өөрийгөө оройчлоо гэж бодож байгаа хүмүүс олон байна. Хүүхэд залуус ч гэсэн. Гэтэл биш шүү дээ. Хижээч оройтдаггүй. Өглөө болно, нар мандна, эннээ жирэгчээ, хүнээ амьдрал чоо шинээр эхэлж идэг. Хүн 24 чагд нэг удаа шинчлэгдэж идэг. Амьдрал нь шинээр эхэлж идэг. Ийм учраас өнөөдөр та юу ч гэсэн эхлүүлж болно. Юунд ч гэсэн хүрч чадна. Маш их амжилт бүтээл, асар их аж жаргал өөрөг чинь үлээж байна. За, анхаарал тавьсан та бүхэнд маш их баярлалаа.